Орой мэдрэг үзэгчдээ энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдөр манай мэдээллийн хөтөлбөрөөр Монгол улсын үндсэн хууль намуудын явцсан улс төр биш, үндсэн хуулийг улс төржилтгүй хэлцэх ёстой. Чингис бондын мөнгнөөс 5.4 сая амрикт доллар сохт утжээ. Салхинд хийсэн бондын мөнгөний хариуцлагыг хэн хүлээх вэ? 2016 оны төсөв зээлийн үнийг 5130 амрикт доллар байхаар тооцлоо. Гэр хорооллын хэрэглэгчдийн эрчим хүчний шүнийн тарифыг 50% хөнгөлнө. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг хүргэх хэрэгтэлээ. Үндсэн хуулийн өөрчлөлтөөр улс төрийн намууд улс төр хийж төрийн ордонд талдсан хэвээр байна. Гэтэл Монгол улсын эцэг хуулиа өөрчлөх гэж байгаа бол ард түмнээсээ асуухаасаа өмнө эхлээд улс төрийн намууд санал нэгтчихсэн байх ёстой. Товчхондоо бол үндсэн хуулийг улс төржилтгүй хилэлцэх ёстой гэдгийг нэр бүхий улсын хурлын гишүүд сануллаа. 23 жил мөрдсөн үндсэн хуулиа өөрчлөхийн тулд ард нийтийн санал асуулга явуулах тухай хуулийн төслийг өнгөрсөн 7 хоногт байнгын ороо чуулганы хуралдаанаар оруулж гишүүдийн олонх нь дэмжиж анхны хэлцүүлэх шилжүүлсэн. Гэтэл энэ 7 хоногт байнгын ороогоор хэлцэх асуудлын чагсаалтанд энэ талар нэг үг өгүүлбэр багтсангүй. Шалтгаан нь шууданд хийсэн үхрийн өвөр шиг улс төрчдийг эхлээд зөвшөөрөх ёстой гэдэг шаардлагыг тавьсан байна. Тэгвэл хэлцэх асуудлын дараалалд багтаагүйч өнөөдөр төрийн байгууллалтын байнгын хорооны хурал дээр хууль санаачлагч Нэмжавийн Батбаяр гишүүн дээр хуулийн төслийг хэлэлцэх гормын санал гаргасан ч гишүүдийн олонх нь дэмцсэнгүй. Тодорхойж хэлвэл үндсэн хуулийн өөрчлөлтөөр Монгол ардын намынхан улс төр хийж ардчсан намынхан ард түмнээсээ асууна гэж зүтгүүлдэг эцэстээ нам намаараа хэвлэлээр талцдаг энэ сонгууль өгсөн явцсан улс төрөө эхлээ зогсох ёстой. Тэр цагт үндсэн хуулийн өөрчлөлтийг улс төржилтгүйгээр эрүүлэр хэлцэх шаардлага байна гэж байнгын хорооны гишүүдийн олонх нь шүүмжиллээ. Их хурл тохиролцооны дэлгүүршилд ажиж ирсэн. Нэг сал тавьдаг нөгөөдгөө тэр би танаа нэг ахмад чиний нэг авна гэд май өгөө аван дэр гэдэг гэж энэ байдал чинь олон жил явсаар байгаад өнөөдөр энэ байдлаар цааш явах аргагүй байдал хүрчээд байгаа маа. Монголчууд алийн болгоёг талцж явах юм. Алийн болгоо хордоо зодолж явах юм. Хүн ардынхаа үгийг сонсдог бол доо. Ард түмэн чинь үгээлхийг хүсэж штэ. Ард түмэн чинь өөртөө шийдэхийг хүсэж штэ. Тэгэхэд ард түмнөө шийдвүлэхээс юундаа айгаад байгаа. Ажлын хэсэг дээр огт яриагүй. Үндсэн хууль гэдэг нэрийг их хууль нэртэй болгоцсон. 76 гишүүнийг 99 гишүүн болгоцсон. 4 жилийн бүрийн эрхийг 5 жил болгоцсон. Ийм юмыг Дэмбрэл, Лундаа Жансан гэдэг хоёр гишүүн мдээгүй байхгүй юу? Гарын үсэг зурсан хойн нь Нямжуйн Батбаяр гэдэг хүн ганцаараа ингэж засаад өргөн барьцсан байхгүй юу? Нэг хэсэг нь мундаг юм хийх гэж байгаа нөгөө хэсэг нь тэрэнд нь саадуулж байгаа юм шиг нэг нь сурталчилдаг. Эсвэл эдгэр ерөөсө буруу хийх гээд байгаа. А бидний зөвгөөд ингэж одоо талцсан нөхцөлд бол үндсэн хуулийн өөрчлөлт явахгүй байна. Ингэж тоглож болдгиймүү. Үндсэн хууль чинь та нарын зүгээр ингээд нэг өдөр унтж босоод нэг баахан хүн нээлж аваад баахан битчихсэнэ. Дараа нь оо ер нь яахан буруу юм хийдсэн юм байна. Манаа нам энэс гарлаа зүхтаалаа гэж. Ингэж болохгүй. Энд дээр хариуцлагатай байл да ард юм. Энд чинь бид нар төрийн эрхийг барих байгууллага гэдэг энэ юм хийж чадахгүй байгааг энэ л яруутад илэрхийл болчих. Би Алтайгийн гишүүнийг 100% дэмжиж байгаа. Ойлголт нэг бол энэ ч хүндэхгүй хамгийн осолтой бид чинь одоо том юмор тоглох гээд байна шүү дээ. Тэ ойлголтын зөрүү их байгаа. Монгол улсын үндсэн хуулийн өөрчлөлт бол маш чухал хариуцлагатай хандаж бодолтой хэлцэх ёстой. Гэтэл сүүлийн хэдэн 7 хоног үндсэн хуулийн өөрчлөлтийг хийн хийхгүй ард түмнээсээ асуун асуухгүй гэж хий хоосон талцаж иргэд ч эцтэй хин зөв хин худал яриад байгааг ойлгоход бэрх болж байна. Эцсийн дүндээ бол Монгол улс үндсэн хуулийг өөрчлөх шаардлага бий юу гэвэл бий. Гэхдээ хэрхэн яаж өөрчлөх вэ гэдэг дээр улс төрийн намууд эхлээд нэгдсэн ойлголтод хүрч үндсэн хуулийн асуудалд эрүүлэр хандах шаардлага тулгарчээ. Ийм их улс төржилт явж байгаа цагт иргэд ч гэсэн саналаа зөв илэрхийлэх боломжгүй болоод байна. ТВС Мэдээнд Бацрын Ариун Бод мэдээллээ. Шинжилийн засгийн газрын үйд авсан Чингис Самурай бондын мөнгийг улс төрчд хэрхэн хууль бусаар зарцуулсан нь 11 сарын турш ажилласан ажлын хэсгийн дүгнэлтээр илрүүллээ. Ардчилсан намынхан бондын мөнгөний зарцуулалтыг тайлгнахгүй гэж гүрийсэн ч ажлын хэсэгт багцсан сөрөг хүчний бүлгийн гишүүд дүгнэлтээ илрүүллээ. Өнөөдөр эдийн засгийн болон төсвийн байнгын орооны хамтарсан хуралдаанаар Чингис Самурай бондын 2.1 тэрбум амрикт долларын мөнгө хөгжлийн банкар дамжуулагдан хэрхэн зарцуулагдсныг шалгасан ажлын хэсгийн тайланд сонсох байсан ч хоёр намын бүлгийн дарга хэлэлцэн хэлэлцэхгүй гэж хэрүүлийн алим шидэлтснээр Чингис Самурай бондын зарцуулалтаар мэдээл сонсхийг эсэргүүцэж байсан ардчилсан намын бүлгийн дарга Гарамгаа Батар хуралдаанд оролцох боломжгүй гэдгээ илэрхийлж карта сугалснаар ардчилсан намын гишүүд хурал хаяж эрс бүрдүүлсэнгүй. Монгол улсын ерөнхий аудитын газраас гаргасан аудитын дүгнэлтэд ажлын хэсгийн одоо тараагаад материал зөрчилдөж байна. Одоо улс төр орсон байна да. Сонгуулийн хилцсэн юм байна.
ардын нам сонгуул бэлтгэчээд өөрсдийгөө одоо 16-ны сонгуул ялцсан байна гэж төсөөлөд байгаа юм шиг байна. Тэгээ юм л бол арчилсан нам муу муухай, арчилсан нам засаг барьж чадахгүй, арчилсан нам улс орныг хойшин чангаж байна гэж сурталчилж байгаа юм байна. Харамсалтай нь танаа санснаар болохгүй. Улс төр хийж байна мэдээ. Улс төр хийж байна. Ийм л байгаа шүү дээ. Та нар 12 гишүүнтэйгээ байнгын хорооноос 10 гишүүндээ бүрдэх ёстой. 12 гишүүн та нарт хангалттай байж байгаа. Ирхээ барьж байгаа бол ирхээ барьсан шигээр ажиллаа хийж байгаа бол хийсэн шиг. Хийж чадахгүй, засаг барьж чадахгүй байж өнөөдөр буцаагаад өгдөг. Ардын нам засаг барьж чадахгүй гэж ган бот гишүүн сая сууж гарал. Өөрөө өчтөг шударгахан ажил хийх нэгээ суугаад байсан шүү дээ. Хаа байна тэгээд? Одоо ингээ карта суулаа зүгтээ явчихлаа шүү дээ. Өнөөдөр хин ажил саатууллаа? Ардсан намхан саатууллаа. Ган бот гишүүн өөрөө Батцогт гишүүн, Баярсайхан гишүүн, Зоригт гишүүн. Бат эрдэнэ гишүүнгээд бүгд карта суулаа гарлаа шүү дээ. Ийм байдлаар ардсан нам ирхээ барьсан шигээр төрийн ажил битээ гацаагаад бай. Арчсан намынхан ийхүү энэ 7 хоногт ажлын хэсгийн дүгнэлтийг байнгын орооны хурал дээр ил болохгүй бол бондын мөнгөний зарцуултыг ард түмэнд ил болгоно гэж мэдээсэн ажлын хэсгийн ахлагч Энх амглан гишүүн өнөөдөр мэдээлэл хийлээ. Тодруулбал хөгжлийн банк өнөө хүртэл санхүүжүүлэх төсөл хөтөлбөрөө усыг хурлаар батлуулаагүй дур мэдэн хууль бусаар зарцуулж иржээ. Чингис бондын 1.5 тэрбум амрикт долларын санхүүжилтийг Монгол улс босгож ирсэн. Гэтэл энэ мөнгө төрийн сангийн дансанд бүтнээр орж ирээгүй. 5.4 сая амрикт доллар сохтуутаж хаашаа алгуулсан тодорхойгүй байна. Дээр нь самурай бондын мөнгөний 19.2% нь орж ирээгүй. Энэ 5.7 тэрбум йен буюу 55.7 сая амрикт доллар самурай бондоос дутжээ. Чингис энэ бонд болон хөгжлийн банкны санхүүжилт дээр хэрэгжиж байгаа энэ шин төмөр зам гэж энэ төмөр замд одоо 200 сая долларын санхүүжилт олгсон. За энэ 200 сая олгсон санхүүжилтийн зарцуулт нь яг яаж явагдсныг тодорхой бос байгаа. Тодорхой бос байгаа. Амуу Мьят компанид Boeing 767 онгоцын санхүүжилт хийсэн байгаа. А тэгэхээр бол ерөөсөө аль ч улс оронд энэ Boeing онгоцыгийн дөрвөн ширхэг онгоцыг шууд мөнгөний төлөөд авдаг ийм одоо тохиолдол байдгүй. Энийг одоо тодорхой хэмжээнд мэрэгжлийн байгууллагуудаар бас хяналт хяналтын байгууллагуудаар шалгах хэрэгтэй гэж үзэж байгаа. Тендергүй олгосон гэрээний үнийн дүнгууд нь одоо 3 тэрбум төгрөгийн тендерт замын ажил аваад тэгээд тэр нь ягстай 10 тэрбум төгрөгийн одоо өртөгтэй болсон. Түүнчлэн хөгжлийн банкнаас зээл олгохдоо огт тендер зарлалгүй шууд гэрээ байгуулан санхүүжүүлж байсан бондын мөнгө үргэж зарцуулагдах том шалтгаан. Тухайлбал хөтлийн цемж хав үйлдвэрийн өргөтгөл Ярмаг дахь орон сууцны хороолын санхүүжилтийг засгийн газрын тогтоолгүйгээр огт тендер зарлаагүй олгожээ. Чингис бондоос олохоор төлөвсөн санхүүжилтийн 50% нь буюу 1.1 их 80 төгрөгийг эргэн төлөгдөхгүй авцсан гудамж төсөл дэд үцсийн ажил зарцуулсан байна. Жишээ нь бондын их үсвэрээс бүрдүүлсэн нийт хөрөнгийн 62% улсын төсвөөс эргэн төлөгдөх зээл үргүүд зарцуулсан гэж ажлын хэсэг үзжээ. Хэд хэдэн төсөл арга хэмжээндэр гэрээний дүнг 2-оос 3 удаа өөрчлөж дандаа нэмэгдүүлж өөрчилж исэн жишээнүүд байж байгаа. Анх байгуулагдсан баг өнөр байгуулагдав. Тэгээд хитгэн сар жил нэг жилийн дотор энэ гэрээний дүн зарим тохиолдолд 14 дахин, 13 дахин нэмэгдчихсэн тохиолдолд тендер зарлаагүй, зураг төсөв гараагүй байхад гэрээний дүн ингэж хит хитээр нь өөрчлөж исэн зөвлөдүүдийг энэ бол хой зэрцэн зөвлөдөө гэж үзэж байгаа. Энэ бол улс төрчид өнгөрсөн 2012-оос 2015 оны хугацаанд Чингис самурай бондын мөнгөөр хэрхэн тансагсны жишээ гэлээ. Түүнээс гадна ажлын хэсэгт арчсан нам Монгол Ардын нам, шударга сэвслийн бүлгийн гишүүд багтсан. Монгол Ардын намынхан асуудлыг улс төржүүлж байгаа зүйл байхгүй. Дээрх бүх асуудлыг Монгол Улсын аудитын газар баталгаажуулсан гэж ажлын хэсэг мэдээллээ. Энэ мэтлэн удаан хэрэгцэн бондын мөнгөний зарцуулалт ил болж ажлын хэсэг дүгнэлтэд гарах нэг хэрэг. Харин хэн гэдэг албан тушаалтнд хизээ хариуцлага тооцох нь чухал болоод байна. ТВС мэдээнд Бацрын Ариун Бол мэдээллээ. Дэлхийн зах зээлд 1 тонн зэсийн үнэ 4600 амрикт доллар болтлоо буураад байна. Тэгвэл Монгол улс нийт орлогынхоо 60% зэсийн урлагаас бүрдүүлдэг байгаа. Тэгвэл 2016 оны төсөв зэсийн үнийг 5130 амрикт доллар байхаар тооцоолоод байна. Зэсийн үнэ нэг үе тон дутман 60000 амрикт доллараас дээш давж байсан бол өнөөдөр 4648 амрикт доллар болтлоо буураад байгаа юм аа. Уг нь Монгол улсын нэгдсэн зүйн орлого зэсийн үнэ шууд хамааралтай. Тэгвэл олон улсын зах зээл дээр хэрэгжсэн баяжмлын үн сүүлийн саруудад тогтмол буурах хандлагатай байгаа бол Монгол улс 2016 онд зэсийн баяжмлын үнийг өснө гэсэн таамаглалтайгаар 5130 төгрөг байхаар төсөвт суулгажээ.
Одоогийн байдлаар улсын нэгдсэн төсөвт 556.4 тэрбум төгрөгийн орлого бүрдүүлээд байгаа юм. Гэхдээ зэсийн үнийн балансыг харж байхад тогтмол буур хандлагатайгаа. Гэтэл Монгол улс ирэх онд 1 тонн зэсийн баяжмлыг 5130 амрикт доллар байхаар тооцоолоод байна. Ирэх онд нийтдээ 1.3 сая тонн зэсийн баяжмлыг экспортлож импортлохоор тооцоолсон байна. Иймээс ч ирэх онд зэсийн баяжмлаас орж ирэх төсвийн орлогыг нөхөхийн тулд энэ хэмжээнээс дор хаяж 20% илүү олборлолт экспорт хийх шаардлага тавигдж байна. Бид зэсийн үнийн одоо юу гэдэг нь зах зээлийн үнийг ингээд баян энэ гол манай одоо нэр төрлийн бүтээгдэхүүний зах зээлийн үнийг ингээд өдөр өдрөөр нь үнийхэн судалгаа ингээд авч хийдэ. Энэ доотлын график бол тухайл зэсийн өдөр бүтээн үн. Энэ тухайлбал 11 сарын 18-ны байдлаар 4648 доллар болсон байна. Энэ 10 сарын 23-нд гэхэд энэ одоо өнгөрсөн нэг сарын хугацаанд хамгийн өндөр өсөлттэй буюу 5295 доллар байсан. Тэгэхээр ерөнхийдөө ингээд гоналт үр бичлээд байгаа. Ийм одоо өнөөдрийн байдлаар ийм байдлаар байгаа. За, юуны энэ жилийн төсөвт тусгацсан үнэ. За, нийтдээ зэсийн баяжмал экспортод 1,361.6 тонныг экспортлохоор төлөвлөсөн 2016 оны шүү дээ. Тэгээд нэг жүнэ өөрөөр хэлбэл 1 тон зэсийн баяжмлын үнийг 5137.7 доллар. 5137.7 доллар. Уул уурхайн салбарт тулгымцсан олонний анхаарлыг дотоод байгаа өөр нэг асуудал бол Эрдэнэс Тавталгаа компани ажилчдын ажлын байрны асуудал. Бүгд найрамд тагтад ард улсын TTGV Co компани Эрдэнэс Тавталгаад олборлолт явуулж эхэлбэл Монгол ажилчид тус компани шилжин орж ажиллах боломжтой байхаар гэрээ байгуулсан. Хамгийн сүүлийн мэдээгээр Бүгд найрамд тагтад ард улсын TTGV Co компани удирдлагууд Эрдэнэс Тавталгаа компани ажилчдад одоо олгож байгаа цалингаас нь илүү цалин олох боломжтой гэж мэдгдсэн байна. Өнөөдрийн байдлаар бол ийм байгаа. За энэ дээр бас ажилчдыг шилжүүлэх гэж бас яриад байгаа. Ер нь бол яг энэ бид нар бас яг ажилчдыг шилжүүлнэ гэж бол хэлэхгүй байгаа. Зөв ер нь бол Эрдэнэс Тавталгаа компаниас энэ хүн одоо гараад TTGVCO гэдэг энэ гэрээ тодорхойлогч компанид орж ажиллах бүрэн боломжтой. TTGVCO компаниас бол гэр ажилчдыг орж ирэхэд бол одоо Эрдэнэс Тавталгаа компаниас авсан одоо авч байгаа одоо цалин урамшуулаас илүү одоо цалин урамшуулыг бол боломжтой байгаас мэдгдсэн. Энийг бол ажилчдын төлөвлөлт бол бас танилцуулсан байгаа. Тэгээд одоо 1 сарын 30-ны байдлаар энэ асуудал ажилчдын одоо санал бодлын ямар байгааг хараад цаашдаа бас шийдлүүлэн шуурхай гараа явах аа. За TTGVCO гэдэг компани бол Монгол улсад бүртгэлтэй гадаадын хөрөнгө оруулалттай компани байгаа. За надад байгаа мэдээлэлээр бол энэ компани одоо толгой компани нь Сингапур улсад бүртгэлтэй Five Hills гэдэг компани байна. Тэгэхээр энэ тал дээр бас нарийн мэдээллийн холбогдох компаниас нэг юм зүйл. Ямартай ч TTGV Co компани толгой компани нь Сингапур улсад бүртгэлтэй. Гэхдээ ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг болох Бүгд найрамд тагтад ард усад юу хийдэг хичнээн ажилчинтай зэргийг нь Монголын тал огтхонч мэдэхгүй байна. Цахилгааны хэрэглээний бүтцэд шүн хэрэглэж байгаа цахилгаан 149 сая киловатт цаг буюу нийт эрчим хүчний хэрэглээний 4% эзлэж байна. За гэхдээ гэр хурлын хэрэглэгчид шүнийн цагаар цахилгааны хэрэглээ өвлийн үлрэлд нэмэгддэг учраас эрчим хүчинд хэмнэлттэй цахилгаан их үсэр хэрэглэж байгаалуудын эрчим хүчний тарифыг 50% хөнгөлөхөр боллоо. Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулахын тулд цахилгааны шүний хэрэглээнд эрчим хүчний тарифын дэмжлэг үзүүлэхээр боллоо. Тодорхойлбол гэр хорооллын айлд өрхөөд цахилгаанаар орон гэрээ халаах боломжийг бүрдүүлж засгийн газраас шүний тарифыг 50% хөнгөлөхөөр болж байна. Цахилгааны хэрэглээний бүтцэд шүн хэрэглэж байгаа цахилгаан 149 сая киловатт цаг буюу нийт эрчим хүчний хэрэглээний 4% эзлэж байна. Төвийн бүсийн хэрэглэгчдийн нийт хэрэглээний 56.8% энгийн тоолуураар 43.2% тарифт тоолуураар тооцож байгаа. Одоогийн мөрдөж байгаа тарифаар 1 кВт цаг эрчим хүчийг 77.10 төгрөгөөр тооцож байгаа бол шүнийн цахилгааны хэрэглээнд 50% хөнгөлөлт үзүүлснээр 38.55 төгрөг болж буурах юм. За ингээд системийн алдагдлаа багсгаад систем шинэ одоо эрчим хүчний хөлсөр баригдсаа гэдэг утгаараа бид бүхэн бас энэ Улаанбаатар хотын агарын бохирдол энэ утааны асуудал дээр бас тодорхой хэмжээгээр ялангуяа энэ шүнийн цагийн хэрэглээнийхээ энэ хэрэглэн дээр одоо эрчим хүч тарифын дэмжлэг үзүүлж хүмүүсийн гэр хорооллын ялангуяа хүмүүсийн цахилгааны хүсрээр гэр орноо халааж байгаа энэ дулаалтыг бодлогын хувьд бол дэмжиж ажиллах юм зайлшгүй шаардлага бол гарч байгаа. За айл өрхийн тоогоор бол биднээс олон болж байгаа. Зарим хашаанд бол 2 айл, зарим хашаанд 3 айл гэдэг байдаг. А энэ гэрээтэй бол 280 мянган хэрэглэгч, Улаанбаатар хотод 140 мянган
Цахилгааны шинийн тарифт 50% өнгөлөлт үзүүлснээр эрчим хүчний салбарын хэмжээнд тарифын шууд буурлалтаас 3.2 тэрбум, энгийн тоолуртой хэрэглэгчид тарифт тоолуурч хилчэд 2 тэрбум, нийт 5.2 тэрбум төгрөгөөр салбарын орлого буурна. Эрчим хүчний салбарын алдагдлыг тэгэлснээр гэр хорооллын хэрэглэгчдийн шинийн тарифыг 50% хөнгөлөх боломж бүрдэж байна. Дэлхийн хэвлэл мэдээллийн 5 дахь удаагийн мониторингийн дүнг дэлхийн нийтэд танилцуулахдаа зэрэгцэн Монгол улсын хэвлэл мэдээллийн мониторингийн дүнгч мөн танилцууллаа. Монгол улс анхудаа дэлхийн хэвлэл мэдээллийн мониторингэд нэгдсэн бөгөөд тус судалгаанд Монголын нэр хүндтэй томоохон 6 телевиз, 6 сонин, 2 радио, 4 твиттерийн мэдээ мэдээллийг хамруулсан байна. GMMP буюу Дэлхийн Хэвлэл Мэдээллийн Мониторингийг 1995 оноос хойш 5-5 жилийн давтамжтайгаар тухайн улс орноос сонгогдсон хэвлэл мэдээллийн хэрэгслийн мэдээ мэдээлэлд судалгаа хийдэг юм а. Монгол улс анхудаа тус мониторингэд нэгдсэн бөгөөд төслийн Монгол дахь үндэсний зохицуулагч байгууллагаар хэвлэл үрэлгийн дэргэдэх сэтгүүлч коллеж ажилласан юм. Энэхүү судалгаа нь хэвлэл мэдээлэлдэх гендерийн тэгш байдлын асуудлаарх дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн хамгийн том доктортой хийж байгаа судалгаа юм а. Тус судалгаанд Монголын хэвлэл мэдээллийг төлөөлж ТВ телевиз Монголын үндэсний олон нийтийн телевиз UBS Монгол телевиз ТВ5 Eagle телевиз хамрагдсан бол 100-ийн мэдээ өнөөдөр өдрийн сонин засгийн газрын мэдээ үндэсний шуудан Монголын мэдээ сонинд сонгогдож Монголын үндэсний олон нийтийн радио Шинэ Монгол радиог судалгаанд хамруулан дэлхийн нийтээрээ 2015 оны 3-р сарын 25-ны өдрийн мэдээ мэдээллээс судалгаанд хамруулжээ. За бид нар яг сэтгүүл зүйн мэдээнд дэр тоололт хийсэн учраас ийм шалгуураар сонгосон байна. За тэгээ 6 телевиз 6 радио биш ээ 6 телевиз 6 сонин 2 радио а 4 твиттер тэгээд нэг вебсайт сонгогдоод ингээд хийсэн байгаа. За гол үр дүн бол дэлхий дээр бол нийт хүмүүсийн 50% нэмэгтэй 50% нэмэгтэй тий. А гэтэл хэвлэл мэдээлэлээр яаж гарч ийнө? Сэтгүүл зүйн мэдээнд яаж тусч ийнө? 24% нэмэгтэй гарч байгаа хэрэг. А манай Монголд яасан бэ гэхээр 18% гарсан энэ жилийн тухайд. Гэхдээ энэ дээр бид нар нэг зүйлийг тодруулж хэлмээр байгаа юм. Энэ бол энэ судалгаа нь глобал судалгаа гэхдээ зөвхөн тухайн жилдээ нэг л өдрийг сонгож аваад битүү ингээд тоололт хийдэг ийм судалгаа багт. Хэл мэдээлэл дугаалан гарч байгаа тэр 17% байгаа эмэгтэйчүүдийн одоо ер нь 11% нь л одоо төр засгийн албан тушаалтай ийм хүмүүс байна гэж үзэх юм бол одоо энэ нь өөрөө бас тодорхой хэмжээгээр тийм бас эрэг үр дүн бол биш те. Гэхдээ яг Монголын нийгмийн өнөөгийн байдал нь өөрөө тэр одоо шийдвэр гарах төвшөндх одоо эрэгтэйчүүдийн төлөөлөл нь их байдаг гэдэг утгаараа авч үзэх юм бол энэ яг л Монголын нийгмийн өнөөгийн төрөх байгаа байхгүй юу? Дэлхийн хүн амын талаас дээш хувийг эзэлдэг эмэгтэйчүүдийн зөвхөн 4/1 нь буюу 24% дуу хоолойг радио телевизийн мэдээгээр үзэж сонин сайтаас уншиж сонсож байна. Тэгвэл Монголын хэвлэл мэдээллийн мониторинг гэж дурдсан үр дүн эмэгтэйчүүдийн мэдээнд онцлон гаргахад 18% болж байгаа нь дэлхийн дундчтай ойрхон байгаа юм. Сайн талаас нь муу талаас нь гэхээсээ илүүтэй тэр эмэгтэй хүн мэдээнд ямар үр өгөх үздэг чинь? Сэдв чухал сэдв болж байгаа юм уу? Эсвэл зүгээр одоо нэг яриа өгөхч болж гарч төслөгдөж байгаа юм уу те эсвэл байгууллага төлөөлж гарч байгаа юм уу эсвэл мэрэгчлэлтэн гэдгээрээ гарч байгаа юм уу ямар үүрэг гүйцэтгэж чинь гэдгээр химжиж байгаа байхгүй тэгэхээр эмэгтэйчүүд бол нэг нийт мэдээний 20% л гол сэдэв болчих. Тэгэхээр үлдсэн 80% нь эрэгтэйчүүд гол сэдэв болдог гэсэн үг байхгүй. Түгээмэл үзэл бодлоо илэрхийлээд ингээд ийм одоо дүр төрхөөр эмэгтэйчүүд илүү гараад байгаа эрэгтэйчүүд баг гарч байгаа ч юм уу те өөрөлдөх юм бол бодит байдал дээр ийм л ялгаа харагдаад байгаа. Энэ бол зөрүү байгаа байхгүй гендерийн зөрүү хэвлэл мэдээллээр харагдаж байгаа. Энэхүү судалгаа нь хэвлэл мэдээллээр эмэгтэйчүүдийн үзэл бодлыг илэрхийлэх, эрх чөлөөг дэмжих, улмаар гендерийн тэгш байдлыг ханган хамгаалахад нөлөөлөх зорилготой судалгаа юм а. ТВ-сэмтэй Арантуя Алтан гэрэл мэдээллээ. Одоо та бүхэн дуустур нийгмийн амьдрал дахь тал бүхний ил болгон хүргэдэг энэ өдрийн ноотой ноцтой мэдээгээ хүргэж байна. Сайн хурц засгийн газар 2016 оны төсөв хилцгүүр манай улсын эдийн засаг шүүрэн шанах шиг болцсон байна гэдгийг иргэд олон нийт тодорхой мэдчихсэн. Хаа хаа хураа цорхото төсөв уулуурхаа салбараас шуудах шалтгааллах байдлаар болж хөрөнгө оруулагчдыг давтан дуудаж байх амд үх хэмжээнд ирчихсэн тийм нөхцөл байдлыг маш тод харлаа. Төсвийн алдагдлыг нөх хөрөнгө оруулалтын санхүүжилт босгохын тулд одоо хийж болох ганцхан ажил үлдсэн нь өмч хөвчлөлийн хоёр дахь давлгаа болж байгаа шиг байна. Монголын төр хөвчлөлт нэрээр усад байсан үйлдвэр объектууд барилга байгууламжуудыг бараг үлдээхгүй шахам хөвчлөж түүнийх нь үр дүнд өнөөдөр Монгол улс эдийн засгийн тусгаар тогтнолтой бүрэн утгаараа алдчихсан.
анхлан хувьчлалд явагдаж эхлэхээс өмнө монголчууд өөрсдөө бүх зүйлийг хийдэг байлаа. Бүр идэвхжиж зармыг нь экспортод гаргадаг байлаа. Харин үйлдвэр аж ахуй нэгжүүдийн хувьчлалын дараагаар шууд утгаараа хятадын мууч улс шиг дүр зурагтай болж үлдсэн. Бүх зүйл нь хятадаас хамааралтай болсон. Одоо харин төрд үлдсэн цөөн гэдэн объектуудыг хувьчилж байж төсөв тодорхой орлого төвлөрүүлэн гэж тооцоолоод эхэлж байна. Ингэж хувьчлал нэрээр төрийн өмчт үйлдвэрүүдийг лоббидэж гаргасны дараагаар Монголын төр өөрөө нүцгэрч үлдэн гэдгийг хэн бүхэн мэдж байгаа. Энэ жил төр өөрийн гэсэн бүхнээ хувь жилжүүлсэний дараагаар их жил ахаад төсөв батлна. Өмч хөрөнгийг нэг л удаа зарна. Харин төсвийг жил болгон хилцэн үйлдвэрлэл үү, хувьчлал үү аль нь чухал вэ гэдгийн хариулт өмнөх үед бас тодорцсон байдгийг л бодож үзмээр байна. За эдийн засаг хямарч энэ нийгэмд мөнгөтэй хүн хавардаж байгаа гэх боловч асуудалгүй хүлжиж аргагүй мөнгөтэй байгаа хүмүүс бол архины үйлдвэрүүдийн эзэлтэл байх шиг байна. Нийгэм яаж уруудаж ус яаж дордлоо гэд архины борлуулалт бол буурахгүй. Харин ч Монголын нийгэмд эмзэглэл их байх тусмаа архины үйлдвэрүүд илүү сайн цэцгэлж байх шиг. Тиймдээч бид архины хэрэглээрээ дэлхийд тасарсан архины үйлдвэртэй томчуудын хөрөнгө төвд тасарчлаа. Дэлхийд нэг хүнд ногдох хэрэглээгээр үнэмлэхүү тэргуулж яваагийн хувьд архины бизнес аль хэдийн улс төрийн хадаасанд орчихсон ардаа хамгаалттай архины бизнес бол ямар ч хямралын цунамид тисжүлдэх цорын ганц оргил болчихсон болтой. Харин архитой холбогдсон хүн болгон буруутдаг уруутдаг жишг газар авч нийгэмд гарч байгаа гэмт хэрэг ославар дээрм тонул танхаар хэрэгс гэтэрж байна. Тэгээд өнөөдрийн хүртэл бид архитой тэмцэх зоригтой дорвитой алхам нэгийг ч хийж үдсэнгүү. Гэтэл тамхиг хортойгээд тиймдээч хууль батлаж тамхины бизнесийг хумсан. Үнэхээр ч хортой л бах. Гэхдээ тамхи татлаа татлаа гэд хүн алж хүрээ талахгүй, агсам нь ч согтуурхаж авгаа хүүхдэд батдахгүй, автомашин жолоодож ухаан алтан авар усал гарахгүй, цаад утгаараа хортоож гисэн шууд нөлөөлт нь архитой жишгэх жишээнийх биш гэдг нь ойлгомжтой. Энэ асуудлаар тамхины хяналтын тухай хуулийг буруу гэхгүй. Хамгийн гол нь Монгол улсыг дайны талбар шиг болгочиход байгаа архитэлтийг багасгах алхам хийх цаг өнгөрчөөд байгаа юм биш үү гэдгийг л эрх баригчдад сануулмаар болж. За энэ орон нутгуудад ноёрхлоо тогтоцсон хятадууд баргийн бол тэр нөлөөлөлтөө алдна гэж байдаггүй юм шиг байна. Монгол орны хаат бол хаан хятадын хөрөнгө оруулалттай компаниуд газар нутгад эзэн суудсан хүснээр ухаж хүснээр олборлож уугууд иргэдэг мал бэлчих газаргүй гэр барих бүөргүй болгож байх шиг байна. Ялангуяа байгалийн хүнд нөхцөлд амьдрахын хатуудаа тэмцэж яваа говийн иргэдэд бол алтнаас илүү ус чухал байдаг. Гэтэл говийн цэнхэр алтуулсан усыг гүнээс нь хогсорж байгаа хомхон сэтгэлтэй хятадуудын үлдэл тасралтгүй 9-10 жил үргэлжилж байхыг шийдэж чаддаггүй орон нутгийн эрх мэдлүүд байна гэн. Энэ жишээ Дундгов аймгийн Говьхтаал сумын нутагт 2005 оноос анх эхэлсэн байдаг. Хятадын 100% хөрөнгө оруулалттай Шаншин орд гэх компани төмрийн хөдөр олборлож эхэлсэн цагаас өнөө хүртэл говийн гүний усыг үйлдвэрлэдэг хууль бусаар ашиглаж даварсаар даварсаар тахилгахтаа уудыг нь таслан хашиж усных нь нөөцөд зөвшөөрлгүй халтаж эхэлсэн байдаг. Тэд гүний усны 11 цоног ашиглан ус татж байгаач ердөө ганцхан цоногтол зөвшөөрөл авсан байдаг гэдгийг нутгийн иргэд хэлж байгаа юм. Лицензийг нь эзэмшид байхад бусд нь проблем бишээ гэсэн байдлаар асуудал хандаж даварсан компаниудын нэг бол одоо Шаншин орд гэдэг нэг хятад компаниар хүрээгээ тэлж нэмэгдэж байгаа шиг байна. Монгол орны байгалийн үдсэглэнт нэгэхэн хэсэг газрууд энэ мэтийн хятад компаниудын гарын сатаагаар урсаж дуусах юм шиг байна. Ой, хад жимсний шүүс. Талхархлын баяр өргөлжилж байна. 14 хоногийн төтөнд